Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. Боловсрол store-нд офисын болон сургалтын тавилгын худалдааны чиглэлээр 2020 оноос хойш үйл ажиллагаагаа тогтвортой явуулж буй салбартаа тэргүүлэх компаниудын нэг юм. Манай бүтээгдэхүүн үйлчилгээ нь олон улсын ISO 45001, ISO 9001, ISO 14001 чанарын стандартыг хангасан бөгөөд 600 гаруй нэр төрлийн 7000 гаруй бараа бүтээгдэхүүнийг таны хэрэгцээнд нийцүүлэн санал болгож байна. Мөн танай байгууллагад тусгай санал хүргүүлэн манай дээр худалдаалагддаг бүх барааг 8% хөнгөлөлттэй үнээр худалдан авах боломжийг олгож байна. Тусгай саналд хэрхэн хамрагдах вэ? Энэхүү онлайн бүртгэлийг үнэн зөв тодорхой бөглөх. Бүртгүүлсний дараагаар таны бүртгэлтэй имэйл хаяг руу хэрэглэгчийн код болон барааны онлайн каталог илгээгдэнэ. Хоёр дахь худалдан авалтаас эхэлж манай дэлгүүр дээр худалдаалагдаж буй бүх барааг 8% хөнгөлөлттэй үнээр худалдан авах эрхтэй болно. Тусгай саналд хамрагдсанаар зөвхөн танай байгууллага гэлтгүй танай байгууллагын ажилтан, бусад хамаарах хүмүүс хэрэглэгчийн кодоо ашиглан манай дэлгүүрээс хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлэх боломжтой. Жишээ нь, танай байгууллага сургууль бол сургуулийн багш, ажилтан, эцэг эх, сурагчид бүгд хамрагдах боломжтой. Анхаарах зүйлс: бүх бараа бэлэн биш байх магадлалтай байх ба энэ тохиолдолд урьдчилсан захиалгаар 2-5 7 хоногийн дараа таны хүссэн тоогоор ирэх боломжтой. Тусгай саналын хөнгөлөлт нь бусад хөнгөлөлт урамшуулалтай давхцахгүй буюу аль нэг хөнгөлөлт урамшууллыг хэрэглэгч та өөрөө сонгох эрхтэй. Тусгай саналын хугацаа 2025 оны 12 сарын 31-ний дуустал үргэлжилнэ. Жиж, танай байгууллагатай холбоотой мэдээллийг бид зөвхөн дотоод хэрэгцээнд ашиглах болно. Манай баг хамт олон орчин үеийн загварлаг, чанартай тавилгуудаар танай байгууллагын хэрэгцээ шаардлагыг иж бүрэн шийдэхэд бэлэн байна. Танд баярлалаа.